сэтгэлтэн санжаас өрөнгийн зориг агсны төрсөн өдөр өнөөдөр тохиож байна. Амцрын байсан бол 58 нас хүрч байгаа түүний хөшөөнд уламжлал ёсоор цэцэг өргөж хүндэтгэл үзүүлэх арга хэмжээ болжээ. Ардчилсан үйлчлэлийн тэргүүлэгчдийн нэг зориг агсны төрсөн өдрийг тохиолдуулан түүний хөшөөнд хамтран зүтгэгчд нь уламжлал ёсоор цэцэг өргөлөө. Жил бүр төрсөн өдрөөр нь 4-р сарын 20, нас барсан өдөр буюу 10-р сарын 2-ны өдөр түүнийг иргэн дурсдаггүй. Гэвч 1998 онд үйлдэгдэж 22 жилийнхэн хаврыг үдэж байгаа энэ хэргийн захиалагчийг илрүүлэх ажил мөн л хангалтгүй байна. Тэгвэл зориг агсны байгуулалцж явсан ардчилсан намын удирдлагууд шийдвэр гаргах төвчний албан тушаал хасч байгаа хамтран зүтгэгч нар нь өнгөрсөн хугацаанд энэ хэрэгт ямар байдлаар ахиц авчирсан бэ гэдгийг асуух хүсэлтэй олон хүн байгаа үү. Өнөөгийн эрх баригчид бол энэ асуудлаар үндсэндээ сүүлийн энэ үнийг одоо бурхан болсноос хойш бүх жилүүдэд улс төр хийж ирлээ. Тэгээ одоо яг захиалагчдын зарлах хэн энэ гинтергийг захиалсан, хэн үйлдсэн бэ гэдэг тэр торгон мөчтөөр өнөөгийн хууль зүйн сайд дандаа энэ хэргийг бол замхруулж ирсэн. Зоргийн хэргийг шалгах ажлын комиссийг 5 удаа тарааж зоргийн хэрэгээр дандаа улс төр хийж ирсэн бол өнөөгийн хууль зүйн сайд шүү дээ. Шууд хэлэхэд бол дээр нь ер нь манай одоо улс төрчд зарим нэг угаагүй улс төрчд бол өнөөдөр энэ хүний одоо өгөхлөр энэ хүний одоо энэ арчлын төлөө зүтгэж явсан энэ үйл хэргийн одоо харлуулах, гутаах энэ үний одоо энэ нэр хүндийг улс төрд ашиглах ийм одоо зорилго агуулж ирсэн бол би одоо харамсдаг. Тэгэхээр одоо болсоо аливаа юм хэмжээ байгаа. Тийм учраас арчсан нам бол энэ хүний хэргийн эцсийн одоо хариу гаргахын төлөө тууштай тэнцэж ажиллаж байгаа. Цаашдаач ажиллах болно. А бид энэ одоо сонгуулийн үр дүнгийн дараа энэ одоо зоргийн хэргийг одоо эцэлж шийдвэрлэх тө боломж бол арчсан намд бүрднэ гэж харж байгаа. Ер нь яг өнгөрсөн хугацаанд ахиц гарсан уу? Ер нь бол ахиц гарах үед бол яг ахиц гарах тэр одоо юу гэдэг торгон мөчтөл дандаа энэ асуудлыг одоо бодлуулдаг, самруулдаг тийм ээ. Тэгээд одоо тэр ажлын хэсгийн тараадаг ийм үйл явц болдог шүү дээ тийм. Ямар ч хэлсэн зориг агсныг жилийн 2 өдөр нь арчилт оруулсан хувь нэмрийг нь үнэлэн дуурсдаг байсан бол сүүлийн жилүүдэд хамтран зүтгэгчт нь бэлэгдэл төдийгөр цэцэг өргөж өргөсөн цэцэрнийхээ дэргэд зураг авахулж селфи хийсэн болоод бусдаг болжээ. Харин хар мөрөлдөөсөн аллаг гих энэ хэргийн захиалагчийн сураг болон бүдгэрсээр илэрлгүй үлдэх улс төрийн хар данс болоход гайх зүйлгүй болжээ. За энэ сарын 15-наас эхлэн өргөн хэрэглээний шатхуун төлшний үн литр тутамдаа 300